энэ хоёр чиглэлийн асуулт байна. Нэг нь сангийн сайдаас асуу. Энэ 100 сая долларын эргэн төлөлт нь жил жилээрээ мэдээж төлөгдөд явах бах. Улсын төсвөөс эргэн төлөлт явах юм уу, нийслэлийнхаа төсөв мөсвөөс явах юм уу гэд нэг асуулт байна. Ягаад гэхээр энэ олон улсын хөнгөлөлттэй зээл тусламжийн асуудлууд явагдаг хүүн баг юм чинь аваад бас тулгумцсан асуудлуудаа шийдэж явах нь зүйтэй гэл ингээл том том зээлүүд авдаг л да. Тэгэхээр энэний эргэн төлөлтийн асуудлыг яаж тооцож байгаа сангийн ам юу гэж бодож байгаа. Хоёрт энэ 420 тэрбум гээд нийслэлтээр шийдэж өгсөн асуудлуудаа бид нар одоо дөнгөжил 22 оноос л эхлүүлэх гэж байна шүү дээ. Тэгэхээр ахаа цаана нь 100 сая доллар буюу 300 тэрбум төгрөгийн асуудлууд босч ирж байгаа юм байна. Төрөөч 420-оор одоо юу хийхээ тодорхой шийдэж төлөвлөсөн байгаа юм уу? Тэгээд төрөөчийгээ одоо мөнгө нь ерөөсөө байхгүй хийж итэл ингээ мөнгө нь дутчаад байгаа. Одоо харин энийг явал гүцээх гэж байгаа гэсэн асуудал бол нэг өөр хэрэг. Улсын төсөв дээр тавьсан тэр том төсвийг одоо яг энэ хөгжрлийг бууруулахтай холбоотой яг цогцоор нь ингэж хөтөлбөрөө батлаад ажиллаа эхлүүлээд явж байгаа энэ ийм цаг хугацааны асуудал бол байхгүй байгаа шүү дээ одоохондоо. Тэгээд сая бямцэг тгшүүний асуусантай би санал нэг байна. Ганц хоёр тоон асуух гэжээс асуучлаа. Үндсэндээ бол 81 тэрбум төгрөгөөр л нэг 20-30 км замыг зармын засаж сайжруулах. Тэгээд нэг 81 сая доллараар тэгээ нэг 17-8 км зам өргөтгөл асуудал байна шүү дээ. Энэ төсөв дөртөг мөртөг нь яасан ч мундаг том юм. Тэгээд дээр нь эн чинь нийтийн тээврийн системийн шинчилэл гээд ахаад 9 тэрбум төгрөг. Энэ дотор нь тийм бодиттой юм байхгүй шүү. Дандаа нэг автобусны буудлууд засна гэсэн юмнууд байгаа дах юм. Сайжруулан засна гээд. Тэгээд зам тээврийн үр ашигтай төлөвлөлт удирдлагын институт чадуух бэхжүүлэх гэх нэг баахан зураг төсөв тээзүү боловсруулах 10 тэрбум юу 10 сая доллар буюу 27.8 тэрбум төгрөг. Энэ чинь өмнөх энэ цаг хугацаанд энэ замуудынхаа судалгаа тооцоог хийсэн тээзүүг нь боловсруулсан бэлэн байдгүй юм уу? Одоо ахаал нэг мөнгө орж ирж байгаа юм чи ахаад нэг юм яа гэд нэг юм баахан цаас үйлдвэрлэх юм болоод ах шиг байна. Энэ улс орны эдийн засгийн тийм одоо туйлаад ахаар боломжтой санхүүгийн боломж байгаад байгаа мó эсвэл нийслэлийнх тийм одоо халигд салгаад байгаа мó энэ дээр би маш тодорхой хариулт аваатахмаар байна. Энэ төсөв төртөг юмнуудаа нэгдүгээрт эргэж хараад үнэхээр ийм тооцоо гараад байгаа мó баг 3-4 сая доллараар километр зам засах эн чин шинээр тавих гаагүй шүү дээ өргөдөх асуудал ярьж байна. А зарим нь засаж сайжруулах асуудлууд эргэж байгаа юм байна. А хоёрдугаар энэ нэг тэр доотлын тэр нэг баахан автобусны буудлууд муудлууд гэдэг юмнууд ч одоо ямар өчртэй юм бэ? Ухаалаг автобусны буудал муудал чинь. Гуравдугаар энэ нэг баахан тээзүү зураг төсөв боловсруулах судалгааны ажил гээд ингэж нэг мөнгө чавчаа хийдэг юмнуудаа одоо болохгүй юм уу? Эсвэл ерөөс энэ 100 сая доллар одоо нэг зайлшгүй чухал байгаа мүү үгүй юм? Одоо 420-оор ажиллаа эхлүүлж чадаагүй байгаа шүү дээ. Одоо 22 оноос эхлэх гээд байгаа. Энийхээ багцааг нь авч байгаа болохгүй мó наад нэг зээл тусламж өрийн тааз юмнууд чинь нэлээд хүндрэлтэй. Ковидын нөхцөлгээл бид нар ганц сургууль цэцэрлэг барих мөнгөн дээрээ хүртэл таталтал нэг ганц хоёр тэрбум төгрөгийг хүртэл яаж улсын төсөв цуглах уу гэж махаа хийж байгаа чи 300 тэрбум төгрөгийн асуудал ингээд зүгээр зацж байгаа юм шиг л орулж ирж байна шүү дээ. Энэ дээр хариулт аваа. За болдын жохлон сангийн сайд хариулъя. За батруулах гүшин асуулт нэрлэе. Зүү шаардлага тавьж байна. За энэ зэйл бол дамжуулан зэйл. Эргэн төлөлтийн хөсөр бол 100% нийслэл хариуц өстой. 30 жилийн хугацаанд эхний 5 жил үндсэн төлбөрөөс чөлөөлөгдөн жилийн 124% хүүтэй. За хүү бол авч ашигласан зэйлийн дүнгээс тооцогдж эхлэх учиртай юм байна. За зэйлийн ашиглалтын чанар гүйцэтгэлийн талаар нийслэлээс хариулах зүйтэй. За ер нь бол улсын хурал засгийн газраас ийм шаардлага тавих нь бол зүүн хэрэг шүү. За ажлын хэсэг 86. Ба
баатруулах гишүүний хариуц асуултанд хариулъя. За хоёрдугаар асуултнаас эхлэе. За юуны төрөнд бол нийтдээ 420 тэрбум төгрөнд 3 үндсэн ангилж байгаа. За энэ 420 тэрбум төгрөг бол 22 оноос эхэлж байгаа. 22-оос 23 24-гээр нийтдээ 1.2 их 80-д оруулахаар тооцоолсон. Ер нь бол авцамын төгжрлийн цогц зарах хэмжээнд 7.1 их 80-д хэрэгтэй гэсэн тооцоо гарсан юм. За төрөний шин тойрог замын хувьд бол нэлээд өндөр дүнүүд гарч байгаа. Одоо наривчсан зураг төсөв 2 сар бэлэн болно. За өнгөрсөн хугацаанд бол бид нэ төгжилд нөлөөлөх, зорчилтын хөдөлгөөнд нөлөөлөх шууд бүхий 90 байршлын зам, замын зураг төслүүдийг бүгдийг нь хийж байгаа. За энэ ажлууд одоо ингээд 1 сар дуусж байгаа. За нөгөөтэйгүр энэ 420 тэрбум бол 3 задарсан. Үндсэндээ нийтдээ энэ цогц зарах хэмжээнд 390 тэрбум төгрөний хазарч хөлөөлтийн мөнгө хэрэгтэй. Үүнээс ирэх жилд 110 тэрбум төгрөгийн газарч хөлөөлтөнд тавигдсан байж байгаа. За 100 тэрбум төгрөг нь болохоор нийтийн тээврийн шинжилт оруулсан. За энэ дээр нь бид нар та бүхэн танилцуулахад 500 шин цахилгаан автобусыг бид нар ирэх оноос нэвтрүүлэх гэж байгаа. Энд дээр 420 тэрбумны 100 тэрбум тавьсан. За үлдсэн 100 тэрбум төгрөгийг бид нар мөн бас нөгөө нэг хөдөлгөөний эрчмийг сайжруулахтай холбоотой. За дээрэс нь нөгөө инженерчлэлийн мөн төвийн 28 сургууль цэцэрлэг рүү нийтдээ 16,000 хүүхэд байршил байхгүй сургууль цэцэрлэгүүдийг барьхаар тодорхой төвшөнд судалгааны үндсэн дээр тодорхой байршлуудаар хийхэд төлөвлөсөн. За дээрэс нь удирдлага мэдээллийн нэгдсэн системийг энэ одоо Дэлхийн банкны системтэй нэгтгэн хийхээр RFI системийг бид нар мөн бас энд хийхээр төлөвлөсөн. Ингэхээр 420 тэрбум төгрөг бол үндсэн энэ хийх цогц ажлуудын маань суур төсөв хөрөнгө оруулалт нь болж өгнө. За энэтэй хавсгаад зээлээр хэрэгжүүлэх төслүүдийн нэг маань энэ Дэлхийн банкны төсөл байж байгаа. За Дэлхийн банкны төсөл маань үндсэндээ бол өргөтгөл бол одооны байгаа 20 жил болсон нарны замыг 6 игнэ болгохтой холбоотойгоор доотлолт нь цогцоор нь инженерийн шугам сүлжээний ажил, дренаж буюу ус зайлуулах систем, ногоон байгууламжтай хамт байгаа. За шинээр байрагдах замуудын хувьд бол мөн адилхан тэгж орсон. За нийтийн тээврийн ойлголт гэдэг нь тэр нийтийн тээврийн шинжилгээ гэдэг нь нийтдээ 35.3 км дөрвөн байршил коридор үүснэ. Энэ байршил дээр ойролцоогоор яг зураг бол гараад дуусах болохоор хэлэхгүй 55-аас 65 шин автобусны буудал, жишиг буудал баригдах юм. Энэ баригдаж байгаа зам дээр тэгээд дээрэс нь энэ маань одоо өөрөө удирдлага мэдээллийнхаа төвийн одоо юутай нэгдсэн системээр нэг хийгдэх юм байна. Энэ мал ирэх зөвхөн 22 онд бол 300 тэрбум биш. Энэ бол 5 жилийн хугацаанд ашиглагдах мөнгө байгаамаа. За хоёрдугаарт нь тэр зураг төслийн мөнгөд 10 сая доллар тавьсан байгаа. За энэ нь болохоор угаасаа зээлдэгч байгууллагын үндсэн одоо бид нар тавьж байгаа шаардлагын нэг. Тэгээд дээрэс нь энэ 10 сая доллараар энэ хийгдэх 3 үндсэн ажлынхаа зураг төсөл, хяналт шинжилгээ, супервайз нь хийх мөнгө нь байж байгаамаа. За. Яндан бүрлэн Баатар хөлөг гүшүүн тодруулж санаа. 1 минут. Гэхдээ энэ замаа өргөтгөх юм яриад байгаа юм л да. Тэртээ тэргүй хотын төвийн замуудыг ч өргөтгөх боломжгүй юм чинь тэр захын зам, захын хороолын замуудыг өргөтгөснөр хотын төвийн төгжрөл буурахгүй шүү дээ. Ямар бодлого яваад энэ төгжрлийг бууруулна, зам өргөтгөхөөр төгжрөл буурдаг гэж хаанаасаа юм бодлого яваад? Энэ төмөр замыг Улаанбаатар хотоос гарах асуудлыг би одоо хэдэн жил л ярьж байна. Хотоос гарах чаа чи тэр хоёр толгойд хонхор хоёроос тэр станцынхаа нүрсийг татчихдаг юм байгаа үзь. Энэ төмөр зам чи Улаанбаатар хотын чинь тэг дундуур нь угаачаад хэдэн гүрлүүгээ бөглөрөөд та нар дороо мороноор явж үздэг юм уу? Ингээд энэ асуудал масуудал руугаа ингээд яах юм ийг л гүрэн гарц марц гэл нэг төмөр заманда боомлогдчихвол ийм л юм болоод байгаа шүү. Тэгээ нэг баахан автобусны буудлаа үндсэндээ бол 9 сая доллараар та нар 50 хэдэн автобусны буудлал хийх гэж байгаа юм байна л гэж харагдаад байна шүү. Энэ 100 сая долларын энэ зээлийн гэрээг бие хувьдаа бол нэг тийм. За 86. За өргөтгөлийн хувьд бол энэ өргөтгөл нь ямар очилттай юм бэхээр манай Улаанбаатар хотын хувьд ганцхан 6 игнэ их таймны өргөнжлөө байгаа юм аа. Энэ 8.9 км үргэлжлэдэг. Энэ их тайвны өргөнжлөлтөд манай 1-р игнэн дээр автобус явж байгаа. Тэгэхээр ийм чиглэлийн 3 хөндлөн чиглэлд
эмшээ уучлаар хевтэй чиглэлд болон хөндлөн чиглэлд автобус явдаг боломжийг бүрдүүлэх гэж байгаа. Тэгэхээр нарны зам маань 17 км болж өгөөд хөндлөн чиглэл дахиад 6.5 гээд 2 нэмэгдээд ингэхээр нэг игнэгийн BRT буюу одоо автобус бүрэн явах болцоотой ийм болох гэж байгаа. Тэгээ одооны нөхцөл байдлаагаа энэ 20 жил болсон зам маань үндсэндээ баг шинэ зам тавихаасаа илүү нэлээд хүндрэл бэрхшээлтэй ийм их зам байгаа. За одоо ер нь бол замын нийт одоо шинжилэл маань би түрүү хэлсэн 60 км зам барьснараа нийт бид нар 2024 он гэхэд одоо авто замын төвчрлийн одоо 15-18% энэ төрүүлэх чадвар профессионалс способность гэдэгтэй тэр чи одоо тэр энэ трийг та нар сайн. За энэ 7 хоног төрсөн өдрөнд төхөж байгаа улсын их хурлын гишүүнд мөнчилгээ төшүүлье. 12 дугаар сарын 19-нд улсын их хурлын гишүүн Яндан Бринлэн Баатар Бүлэг, Жамгарны Яндан Бринлэ, Прилэ жалын Чимэт Иргэдсэн нарын хүү болон Мэндэлжээ. Улсын их хурлын гишүүн Яндан Бринлэн Баатар Бүлэгтээ төрсөн өдрийн мэнд төргөж Монгол төрийн эрхэм төшөө ард түмний элч болсон танд болон танай гэр бүлийнхэнд улсын хурлын гишүүдийнхээ нэрийн өмнөөс эрүүлэн халд жаргал сайн сайхныг хүсэе. За одоо эрхэм гишүүн Ганибал ямар төвшин асуулт